Сайн байна уу? IT системийн менежмент юм даа байна. Энэ удаагийн бичлэгээр Google-с эрхэн оновчтойгоор өөрт хэрэгтэй мэдээллийг хайх талаар заагуулна. Google-д бол бүх шин мэдээллүүд орж идэг учраас Google-с хэрхэн зөв юм хайж чаддаг вэ? Тухайн хүнийх нь чадварын нэг хэсэг болж ирж байгаа учраас та энийг заавалжгүй мэддэг болоорой. За ингээд эхэлцгээе. Эхний хэсэгт нь болохоор ерөнхий ойлголт, ер нь Google-с хэрхэн юм хайдаг талаар тайлбар ороод явъя. За эхлээд бол Google-ийн юм хайгаад оронгууд иймэрхүү зураг, видео, газрын зураг, дахиад ч юм уу тодруулга гэдэг. Энэ болохоор монгол хэл дээр болгоцсон байгаа болохоор ингэж гарч ирж байгаа. Англи дээр ч гэсэн энэ нь ялгаа бол байхгүй. Зураг хэсэгт нь болохоор энэ тухайн хайсан хүүхдийн хамаатай зурагнууд гарч ирдэг. Видео дээр нь болонгууд хайсан хүүхдийн хамаатай видеонууд нь гарч ирдэг байгаа. Газрын зураг дээр гэх юм бол энэ хайсан үгэн нь газрын зураг дээр хаана байна вэ гэдг нь бол гарч чирн. За харин дахиад идэг дээр нь болохоор энэ үг орсон ном, за тэгээ санхүү нэвтрүүлгийн хамаатай мэдээллүүд нь гарч ирдэг байгаа. Тэгээ тогруулга дээр нь болохоор энэ харагдж байгаа хэл ямар хэл дээр хайх вэ? Нэг доор доошо хідэн хайлтын үр дүн гаргах вэ гэсэн тогтолгоонууд нь байгаа. За харин багаж хэрэгсэл гэд мэдсэн байгаад бол их хэрэгтэй. Энэ нь болохоор тухайн хайж байгаа зүйлүүдээс хамраад жоохон ондоо сонголтуудтай байгаа. За бүх гэд бүгднээр нь хайх тань болохоор эхнийх нь болохоор видеонууд гэсэн. Ерөнхийдөө 0-4 видео, 4-20, 20-с урт ч юм уу. Тэгээ хизээч гэдэг дээр нь болохоор саяхан гарсан мэдээлэл юм уу? Нэг жилийн дотор гарсан мэдээлэл, тэрнээс өмнөх мэдээлэл ч юм уу? Тиймэрхүү мэдээллүүдийг хайхад бол хэрэглэн. За тэгээд дараагийн зураг хэсгэн дээрх хэсэг нь болохоор нэлээ олон тохиргоонуудтай байдаг. Хэрэгсэл гэсэн хэсэгт нь болохоор хэмжээг нь бас зааж өгөх боломжтой. Бүх хэмжээнийс нь юм уу, том, жижиг гэсэн тохиргоонуудыг нь хайжулна. Иймэрхүү өнгөтэй зурагнуудыг нь хайх гэсэн бас сонголт байж болно. Тэгээд зохиогч хэрэг хамгаалсан, хамгаалаагүй гэдэг гэсэн тохиргоонуудыг нь хийж болдог байгаа. За төрөл нь болохоор JPEG зураг юм, PNG зураг юм, GIF зураг юм гэсэн нүдээс сонгож бол. Хугацаа дээр нь болохоор хэзээ энэ зураг нь орсон бэ гэд байдаг. За тэгээд зурган дээр мэд хэрэгтэй ер нь чухал нэг хайлт нь болохоор энэ камерын зурагтай энэ хэсэг байгаа. За энэ дээр нь дарах юм бол ийшээ оруулж ирсэн зурагтай төстэй зургийг хайлах боломжтой гэдэг байгаа. За жишээлх юм бол за энэ оруулсан зурагтай хамаатай байж болцгүй гэсэн хайлтын үр дүн бол надад буцааж өгдөг байгаа. Энийг ашиглаад энэ зургийг хаанаас хайж ийсэн ч вилэж юм уу? Энэ зураг өмнө хаана харж ийсэн бэлээ? Энэ зураг ер нь аль улсын зураг вэ? Аль хотын зураг вэ ч юм уу? Тиймэрхүү зураг гэдэг бас ингэж хайх бас боломжтой байдаг байгаа. Видео дээр нь бас мөн адилхан хэр их урттай байх вэ, хизээ оруулсан зураг байх уу, тэгээ чанар гэдэг нь болохоор сайн чанарын зурагтай юм уу, яг муу чанартай бичлэг юм уу гэдэг нь болохоор видео сайтуудаас ч юм уу те энэ сайтуудаас альнаас нь хайх юм гэсэн иймэрхүү сонголтуудыг бас хийх боломжтой байгаа маа. За эдгээр нь болохоор ерөнхийдөө бол Google-ийнх нь өөрхөн стандарт хайлтууд байгаа. За үүн дээр нь нэмээд нэмэлтээр өөрт хэрэгтэй мэдээллүүд хайх үег одоо заах болно. За тэгээд and гэд зай авах байхаар байгаа. За ер нь л Google-ийн хайлтан дээр бол өгүүлбэрийн дээр бол бичиж ирснээс илүүтэйгээр тухайн зүйлтэй хамаатай үгийг ер нь оруулж ирэх юм бол хайлт илэрц бол ер нь сайжаад ирнэ гэсэн үг. Жишээлх юм бол word оруулаад өгөх юм бол манай хуудсан дээрх word-тэй хамаатай мэдээллүүд нь дээрээ гарч ирнэ гэсэн үг. За үүнтэй адилхан or гэд хайх арга байгаа. За энэ болохоор за энийг нь болохоор заавал томоор үчиж өгөх хэрэгтэй байгаа шүү. За энэ нь болохоор яадаг юм бэ гэх юм бол энэ хоёрын оорын өмнө болон оорын хойно бичсэн хоёрын аль нэг нь орсон үгийг хайна гэсэн. Тэгээд ITCGM-ийн Word орсон ч юм уу, Excel орсон үр дүнгуудыг надад буцааж өгч ийн гэсэн. Тэгэнгүүт ер нь бол Excel, Word энэ хоёр нь аль нэг нь орсон тиймэрхүү хайлтууд бол гаргаж ирнэ. За энэ заавалчгүй энэ минийхийг оруулахгүй зүгээр ингээд тиймэрхүү байдалтайгаар бас хайж болно. За ингээд Word гэж хайсан үр дүн нь болохоор Word талаарх зөвхөн үгдэл байсан бол Excel-ийг оруулаад хайнгууд Word-ч орсон, Excel-ч орсон, аль нэг нь орсон үр дүн надад харуулж өгнө гэсэн үг байна. За харин энэ Word оруулахгүйгээр ингээд хайнгууд аль аль нь орсон үр дүн гарч ирнэ гэсэн үг. Word-ч орсон, Excel-ч орсон, аль аль нь орж ирсэн үр дүн надад буцааж өгнө. Ийм ялгаатай байгаа. Дараачих нь хайх арга нь болохоор кабич байгаа. Хоёр кабич. За энэ нь болохоор энэ дотор бичиж өгсөнтэй яг адилхан үр дүн хайна гэсэн үг. За гарын авлага гэж явах юм бол энэ гарын авлага гэсэн үгийг л орсон хайлтын үр дүн буцааж өгнө гэсэн үг. За харин энэ кабичгийг нь аваад
хайх юм бол гарын ч гэсэн үхтээ үрдүн, авлага ч гэсэн хайлтын үрдүнтэй үгнүүд гарч ирнэ. Харин хабичиг хийгээд өгчих юм бол аавал яг энэ чигээр л гарын авлага гэсэн чигээр л орсон үрдүнг надад буцааж өгнө гэсэн үг. Бас нэг чухал хайх зүйл нь болох юм бол ингээд word гэж хайчаад за энд нь болохоор энэ хасхийн ард орсон үрдүнг хайлтын үрдэнд оруулахгүй гэсэн ийм тохиргоо хийж өгөх боломжтой байгаа. Заавал чинь кабичгийн оруулахгүй зөвхөн хууц гэдээ оруулчих юм бол энэ хууц гэсэн үхтээ үрдүн надад бол буцааж өгөхгүй гэсэн үг. Энийг нь арилгаад хайх юм бол мэддэгтэн энэ чинь хууц хоёр гэсэн юм. Хамгийн их нь гаж ирж байгаа. Энэ орсон үрдүн гаргамааргүй байна гэм бол хасх хууц гэж ингэж хайж өгөх боломжтой байгаа. За жишээлх юм бол энийг юун дээр ашиглавал үрдүн төвэ гэх юм бол амархнаар тайлбарлах юм бол iPhone гэд хайнгууд ер нь бол одоо хамгийн сүүлийнхэн гар утсан болохоор iPhone 11-ийн талаарх мэдээллүүд нь бол хамгийн ихэлд гарч ирэх баг. За надад 11-ийн мэдээлэл хэрэггүй ч юм уу тийм болох юм бол бас 11 гэх юм бол iPhone 11-ийн талаарх мэдээллүүд бол огт энэ хайлтын үрдүнд бол гарч ирэхгүй гэсэн үг байгаа. За мөн энэ дахиад нэг хайлтын үрдүнд нь саад болоод байх мэдээлэл ч юм гарч ирэх юм бол дахиад хасах гэж байгаа нэмэлт мэдээллүүдийг нь бол ингээд нэмээд нэмээд яваад байх бас боломжтой байгаа. За дараагийнх нь юу нь болохоор од байгаа. За од нь болохоор хүний хэлсэн үг ч юм уу нэг юм мэдээл гэж байгаа. Сүлийнхэн хэсгийг санаж байгаа ч юм уу. Эхнийхэн хэсгийг санаж байгаа. Яг бүтэн дээр нь санахгүй байгаа бол энийг хэрэглэн. За тэгэх юм бол имерхүү байдалтайгаар иймэрхүү байдлаар хайна гэсэн өөрт хэрэгцээтэй гэсэн үг орсон. Гэтэ тэрнийхээ өмнө нь болохоор юу ясныг санахгүй байна гэсэн ийм тохиолдол орж ирж байгаа. Яг энэ ч нь болохоор өөрт хэрэгцээтэй гэдэг өөрт хэрэгцээтэй. Тэрнийхээ өмнө нь болохоор ямар нэг өгүүлбэр орсон. Иймэрхүү үрдүн гарч ирнэ гэсэн энэ мэдээллийг гарах гэж өөрөө бол хайж үтсэн байгаа. Өөрт хэрэгцээтэй. Google-с өөрт хэрэгцээтэй мэдээлэл зүг хаа. Өөрт хэрэгцээтэйгээ өмнө ямар ч утга байж болно гэсэн. Тэгээд энэ ч нь гарч ирсэн үрдүнгүүд нь тэрээ өөрт хэрэгцээтэй гэдэг өмнөх мэдээллүүд нь болохоор энэ зэнзэн мэдээлэл байж болно гэсэн. За дараачих нь болохоор хоёр цэг байгаа. За энэ болохоор тооны хязгаарыг зааж өгдөг юм байна. Жишээлх юм бол энэ үрдүнд болохоор 2000 оноос 2020 он доторх болсон ямар нэг юм уу надад бол хайж өгнө гэсэн үг байгаа. 2000-аас их 2020-оос доош хөвгдлүүдийг нь болохоор хайж өгнө гэсэн үг. Тэрнийг таарж байгаа. Эдгээрийг мэдчих юм бол ер нь хайлтыг чинь танаар бол нилийн гээчлээд ирнэ. Одоо болохоор файлын төрлөөр хайх. Ийм нэртэй PDF файл байсан да хаана байгаа бол гэж хайх ч юм уу. Тиймэрхүү тохиолдолд хэрэглэн. Тухайн хайлтынхаа үгээр харсан чинь PDF файл нь огт гарч ирэхгүй тохиолдолд юм уу хэлнэ гэсэн үг. За энэ нь болохоор жишээлбэл файл type гээд PDF гээд ичэн гарч ирж байгаа зүйл болохоор бүгдээрээ PDF файлууд байна гэсэн үг. Жишээ нь тодорхойлсон чинь ард нь PDF гэж бичсэн. Файлынхын төрлүүд нэг жишээнээс нь солиод өгөх боломжтой гэсэн үг. За иймэрхүү байдлаар хэрэгэлдэг файл type. За дараагийнх нь болохоор site гэдэг байгаа. Энэ анхаарал цагийнхын дараа нь болохоор сайтынхаа domain нэрийг нь бичээд өгч чинь. За ингэж бичих юм бол манай сайтнаас word-тэй хамаатай л үгдлүүдийг нь бүгдийг нь гаргаж ирнэ гэсэн үг. За мөн site-тэй хамаатайгаар энэ related гэдэг байгаа. За энэ нь бол энэ сайттэй төстэй сайт ямар сайт вэ гэдгийг нь бол хайж гаргаж үйл ажиллагааны төстэй ч юм уу мэдээллийн агуулгын төстэй энийг бол хайж өгдөг ийм функц байгаа. За дараачих нь болохоор энэ URL. За энэ нь болохоор энэ тодорхойлох цэгтэр бичсэн domain нэр дээр нь хайсан үг нь байгаа л domain нэрүүдийг зааж ийн гэсэн. Жишээлбэл энэ чин сургалт гэд орцсон байгаа. Сургалт. За мөн энэ URL-тэй төстэйтэй нь болохоор title гэж байдаг. Энэ title гэд гарч игдэн артлийнх нь хайж байгаа үгд нь орсон байх. Үрдөнгүүдийг нь бол буцааж ийн гэсэн байгаа. Тухайн мэдээнийхэн гарч игдэн энэ үгнүүд орсон байна үгүйг нь болохоор хайж яад үрдүн юм надад өгнө гэсэн үг. За өнийхэн дараа чинь болохоор энэ текст гэдэг. Энд чинь бичсэн үрдүн нь болохоор энэ үг орсон мэддэг танд хариу олгож өгнө гэсэн үг. Харин гарч игвэш зөвхөн энэ доторх агуулгуудаас нь хайгаад үрдүн юм буцаана гэсэн үг. За үүнээс гадна бол нэмэлтээр мэдээлүүд оруулж ийг. Time in шилхэх юм бол
Токио гэх юм бол одоо Токио хэдэн цаг болж байгаа ч юм уу те. Нью-Йорк юм бол Нью-Йоркод одоо хэдэн цаг болж байгаа юм яг хайгаа бүр дүн шууд буцааж ирдэг байгаа. За мөн цагаас гадна цаг агаарыг бас үнүгээр энүүгээр бас мэдэх боломжтой. Шууд мэдээлэл өгдөг шууд гаргаад өгдөг байгаа иймэрхүү байдлаар тооны машины бас үр дүнг бас Google-ээс хайх боломжтой. Тэгээ мөн мэдчихээ байх Translate гэдэг. Шууд орчуулга өгөөдэй бол бичээд болно. За мөн нар урах цаг, нар шингэх цагийг хүртэл бас хайх боломжтой байгаа. Жишээлх юм бол set battery гэдэг ингэ хайх юм бол 7 цаг 7 минутанд нар шингэнэ. Иймэрхүү байдлаар шууд хайх боломжтой. За ингээд танд Google-ийн хайх аргуудаас ер нь бол тайлбарласан байгаа. Эдгээр аргуудыг та мэддэг болоод өөрт хэрэгтэй мэдээллүүдээ хурдан бөгөөд оновчтойгоор хайж сурцгаая. Хэрхэн өөрт хэрэгтэй мэдээлэлээ цуглуулж чадах нь маш чухал зүйл болдог учраас та бүхэн эдгээр аргуудыг заавал хэрэгжүүлж сураарай. Анхаарал тавьсанд баярлалаа. Бичлэгийг дуустал үзсэн танд баярлалаа. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгөөрэй. Subscribe хийгээд манай шинэ бичлэгүүдийг цаг болтохгүй хүлээж аваарай.